Инээд баясан дуурин айдсан дүрсэн жаргалын өдөр идэниде жамстан алгасан анхны хайрын хурамын өдөр. Монгол улсын гэр бүлийн тухай хуулийн дагуу та бүхний гэр бүлийг албан ёсоор ёсолдоо. Энэ мэд үүсгэхдээ та хоёр нөхөр эхнэр боллоо. Хорог тооны хазаахгүй өргөн хос зандан баган боллоо. Өргөжин дэлгэрч байгаа манай оронд өр хайл таваар нэмэлээ. Аав ээжийнхээ гал боломдоос галтгасан бадрасан шинэ өрхийн тэргүүн гэрдээ та нартай чин сэтгэлийн халуун мэндийг дэвшүүлье. Эрхэм өсөө та бүхэн хайр сэтгэлээ илэрхийлж бие биедээ баяр хүргэнэ. Баяр хүргэе, бүгдээрээ баяр хүргэе. Хоёр биений хайр бинивэж, аав ээжээ асран хүндэж, үр хөвгтөө төлөв төвшин хүмүүжүүлж, анд нөхөд олон түмэнтэйгээ ихтэй нэртэй яваарай. Ажил үсгийн манд байдгүй байж, ард түмэн үсэг орныхоо орноо ашиг дээдэж яваарай. Эрхэм өрхийн тэргүүн гэргийн натаа Увснуудынхаа үзэсгэлэн байгаль гэргэлтэй ёслол өгдөг түүнсний батан гэрчилгээг өндөр гэрэлтэй аймгийн эрдэм бичгийн хурлын дарга Батболдоо Солонгос улсын ман хайбын төрийн бас байгууллагын тэргүүн Пэн шиг нар гардурнаа. За ингээд энэ хүү төр усад маань төвшин сайхан таван гэр бүлийн үдэ баяр хүргэе. Хадууга төвчтэй баяр хүргэе. Төвшин сайхан таван айлынхээ өрхөддөж үдэ нээж байна. Өгдийн чимсэн ган таган өвгөн царцсан гадаан асаач өхөн дээсээсэн додаан мөрхөн өдгийн төврөхийн дүг сонсгосон айл гэр бүлийн амьдран жир хосуудаа баяр хүргэе. За энэхүү төрдөө дансагдаж түмэндээ дуудагдсан та бүхнийг цаашаа сайхан нуургоо хараад эрхэм мөндөд гिचнэр гэдэг хардаа ангид төгсөж байна. За та бүхний өмнөөс нуурын сайхан мандал дээр энэ арга хэмжээг санаачлан зохион байгуулсан аймгийн иргэдийн хурлын дарга Бат Бодоо Солонгос сүлцэн гэж оролцож байгаа хамгаалалтын төлөөлөн удирдах байгаа ам хайпи төрийн бас байгууллагын тэргүүн Пэн шиг нарын таваа улсын иргэдийг гэрчилж иргэдийн тухайд гарын үсэг өрсөн байна. Ингээд ихтэй манай хурлын дарга та бүхэнд үг хэлнэ. За сайн уу? Энэ сайхан идэвхтэй сайхан өдөр энд хүрэлцэн ирсэн нийт одоо хөрөнгөч бусууд бусуудын маань аав ээж, ах дүү, найз нөхөд гэр бүлд нь энэ сайхан хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөж мэдчихэж байна. Угсааны эрдэнэ үйлсийн хурал бүгдээрээ бүгдээр